Ивент итгэгч Скайтл. Таны үсний засалт надад их таалагдж байна. Хим идүүдийн өөр харагддаг. Харин тийм үуч яссан. Таны имиж их бүрдүүлсэн гэсэн. Би өөрөө бүрдүүлсэн. Тань хамгийн их дэмждэг гоё хүн чинь юм байж байна. Ир нөхөр маань тэгээд хүүхдүүд маань. Оо за за за. Үзэлээд гүнзтэй. Инээс гэрээ. За. За. За санано. За. За ханаас ирж оролцож байна да? Шилэнг аймгийн Орхон сумаас ирж оролцож байна. Хотод хэр их орж ирдэг вэ? Орж ирдэг вэ? Одоо энэ тэмцээнд орж иргээл орж ирж байна. Тэр нь урд нь ирж ирсэн мэт хотод. 10 жилийн өмнө ирж ирсэн. Хот маань хэр их өөрчлөгдсөн? Аа гоё болсон байна. Машин тэрэг олон болоод гоё гоё барилгууд баригдаад гоё болсон байна. Хотод ингээд ирэхэд таалагдахгүй юм хүн байна уу? Их л төгжрөнд явдаг юм байна. Олон малтай юу? Малтай малтай. Хэд вэ? Одоо хэд гэж хэлгийг. Олон болч л олон болчин. Цөөхөн гэчихвэл цөөхөн болчин. Дунд зэргэлэх юм уу да? Аа, за за. Ямар үзүүл бүр үзүүл? Ардын дууд уулна. За, амжилт хүсье. Баярлалаа. Таныг бол мод оосон гэж бид нэр үзэхгүй байгаа. Ергээдөө. А тэгэхдээ бид нар бол арай илүү юм хайж байгаа гэдэг ойлгоорой. Аа. Жохон бие барьсан юм шиг байна тий. Харин тэглээс. Малт явж байхдаа сайхан дуулна үз. Аа хөдөө бол хашгаж өгч штт. Дуулсан чинь бас их гоё. Хөөрхөн хүүхдүүдийн хүүхлийн кинод бас дуу оруулал их хөөрхөн санагдсан. Харин тий манай тэр хөдөлгөөний соёлын ордог намаа тэгдэв. Жохон хөчгийг дуулдаг юм бүдүүн байж гин. Натаа бол хээгүү сайхан. Тэ аа Монгол хүмүүс чи ийм л байдаг шүү дээ. Тэ. Яг л тэр сайхан арт өмнө төлөөлөл санагдлаа надад. За одоо ши дээрээ сонсъё бүгдээрээ. Аа тэнцэнгөө та. Тэнцэнгөө. Тэнцэнгөө. Хоттой ойр ойрхон ирж байгаарэ. Тэ. Гэ бас тэнцэнгөө. За амжилтсэ. Ани гархаар юу нэ та юу сэтгэл санаагаар ундгуун юм шиг харагдаж байна. Хүүштэй юм. Тайз нэрий дуулчих юм. Тийш үү. Яг үнэ энэ ч нь гоё шүү. За, сэтгэлдээ өдрөгөөр баярлаа. Аястаг монголчууд шоуны бусад сонирхолтой бичлэгийг үзэх эсвэл мэдээлэл хэсэгт байрлах линк руу орж шоуны YouTube сувгт нэгдэрэй.